Шүү дээ. За уучлаарай, нүү рекордын мартсан байна. За. Гэтэл Есүс хэрэгтэй шанараа хараад Петрийг загнав. Миний араас зайл сатанаа. Чи бүхний юмсыг бус харин хүмүүний юмсыг л бодож байна гэв. Петр тэр үед махан биеийн бодож байна бас тий. Та ингэж ярьж болохгүй шүү дээ. Гэтэл Есүс иш үзүүлж байгаа байхгүй. Иш үзүүлж байгаа. Би үхнэ, амьлнаа гэдгийг хэлж байгаа ч тий. Иш үзүүлж байгаа. Гэтэл миний араас зайл сатанаа гэж. Петрийг, Петрээ чи бойл гэж хэлээгүү. Сатанаа чи зайл гэж хэлж байгаа. Яагаад вэ? Саяхан Петр юу гэж хэлж ийлээ? Петр юу гэж хэлж ийсэн мэхээр та бол Христ мөн гэж хэлж ийсэн биз дээ. Ариун сүмсээр дамжуулаад гэтэл жоохон цааш нь байсан чинь сатан ашиглагдсан, сатан болоо багшаа та бойл гэсэн бардам зам орцсон тгээ явж байгаа. Бидний бардам зам орох үед сатан буюу дьявол янз бүрийн юмнууд бидний амруугүй юм уу? Би махад руу орж бидний хүсэг үйлдэлүүдийг хийж байгаа. Ариун сүнсээр тэр хүн Иесус бол Христ мөн гэж хэлж ирсэн бол багшаатай бойл гэсэн хэлж байгаа хэрэг. Тэгэхэд сатанаа чи зайл гэж. Ягаад вэ гэвэл хин ярьж байгааг Иесус ялгах чадвартай байсан байхгүй. Бид нар заримдаа ялгаж чаддгүй. Хин нэг хүн таныг дормжлоход тэр хүн чинь хүн үү сатана уу гэдгээ дайстай ялгаж чадахгүйгээс болоод ахтуудгаа хэрэлдэж бид нар муудалцдаг баг. Хань ижлээ бас хэрэлддэг баг. Гэтэл хэрүүлийг тэр биеийг буруутгалыг шүүлтийг хаанаас орж ирдэг вэ гэхэд дандаа сатанаас орж ирдэг. Тэр боглоос орж ирдэг. Тийм учраас хүнийг ялгах хэрэгтэй. Хүн хилж гин үү муу сүнс тэрийг ашиглаж байна уу гэдгийг ялгах хэрэгтэй. Ховжив зөөх, ялангуяа ховжив. Ялангуяа хүнийг муу ярих. Энэ бүхэн дандаа муу ерэн сүнсний явуургүй үйлс байдаг. Тийм учраас дайснаа ялгана. Иесус шууд ялгаж байгаа бол сатана чи зайл мөрөөсөө шууд зайлх гэж шууд хөөхд гараа авчиж байгаа. Тэр Иесусийн хажууд байгаа энэ мундаг хүн ариун сүнстэй те бид нар дагалдагч энэ хүнд хүртэл сатан орж ирж байгаа юм чинь бид нар дьявол ч юм уу янз бүрийн нэг муу жоохон юм орж ирээд байн хэрэлдүүлээд байн ахтууг минь буруутгуулад байх боломж яг үлээ байгаа гэсэн. Тийм учраас бид нар явган хэрүүлийг ялангуяа гэр оронд хэрүүлийг явган ховживыг юусоо ярьж болохгүй. Хань нэжлээ өөрийгөө үр хөхтэй хин нэгэнд муулж болохгүй. Маш хурдан уучлах хэрэгтэй байхгүй. Маш хурдан гимшээд уучлах хэрэгтэй. Ягаад гимшиж байгаа? Ягаад тэгвэл тэр бардам зангад замдаа гимшиж байгаа. Бардам зан орж ирээд Петерт гимшүүлж байгаа. Гэтэл Иесус эргэхтэй шанараа хараад Петрийг загнан миний араас зайл сатанаа. Чи бурхны юмсыг биш харин хүмүүсийн юмыг бодож байна. Бурхан Иесусыг яах гэж явуулсан мэлээ? Энэ олон хүнийг эдгээр чөлөөл гэж явуулахаас илүү бурхны хаанчлыг тэмцвэл харин тэр холдог гим нэгд дундсан байгаа хүмүүсийг авар гэж явуулсан байхгүй. Тэр Иесус үхэх ёстой байхгүй. Гэтэл үхэх нь буруу гэж хэлхийн болвол бурхныг яасан байх вэ? Үгүйс гэж байгаа хэрэг байхгүй. Тэр хурсан олныг шамдрынхаа хамт удаж тетэнд хандан хин нэг нь миний араас дагхыг хүсвэл тэр өөрийгөө үгүйсгэн загалмаагаа өрч намайг даг гэж. Энэ маш хэцүү үг. Миний араас дагхыг хүсвэл тэр өөрийгөө үгүйсгэн загалмаагаа өрч намайг даг гэж. Өөрийгөө үгүйсгэн гэж юу хэлж байгаа? Бид өөрийгөө үгүйсгэж чаддгүй. Бид өөрсдийн хандлалтай амьддаг, бурхны хандлалтай биш заримдаа. Зөв жалуур дөрөв миний амьдралаа нэг цаг нь танд хамталтаа би 23 цагт өөрөө амьдрэе гэж хэлдэг. 7 өнөخت нэг цаг өгснөө болоо үлдсэн 6 өдрийн би амьдрэе гэж хэлдэг. Өөрийгөө үгүйсгэн бидгээр маш олон юм бол ичлэл татаж болно. За яг хөө би 1-р Коринтын 3:18-ыг уншиж үг. Энэ надтай холбоотой ичлэл багхгүй. Тэгээд уншиж үг. Хин ч өөрийгөө бүх мэхлэг хэрв та нарын дунд хин нэг нь энэ өөрийгөө мэрэгэн гэж боддог бол тэр нь мэрэгэн болохын тулд мөнхөг болог. Учир нь энэ ертөнцийн мэрэгэн ухаан бол Бурхны өмнөх мөнхөлөл ажээ гэж. Өөрийгөө уусгах гэдэг нь өөрийнхөө ойлголтуудад төвшлөхгүй гэж хэлж байгаа. Жишээлбэл тэр цохор хүн байж тээ, тий? Чи шавар шаваад идэгэн гэвэл ямар ч тийм ангаа ухаан нүдэн дээр шавар шавахаар идэгчдэг тийм юм байна уу? Харчдаг юм. Нүлэмч хаар идэгчдэг юм байна уу?
Иесусийн тэр шархаар тентэнд 2000 жилийн өмнө хүн цогтлуулаад үгчгээр одоо энд идэрл явагддаг юм байна уу? Бидний мэрэгэн ухаан тийм байхгүй байхгүй. Харин бурхан боломжгүй зүйл байхгүй. Бурхан тэнд 2000 жилийн өмнө цогтлогдсон Иесусийн шархаар бид энд одоо идэрч байгаа. Бид одоо энэ чөлөөлөгдөж байгаа байхгүй. Нэгсэндээ тэр мэрэгэн ухаан тэнэг гэсэн үг биш байхгүй. Мэрэгэн хүн нь мэрэгэн байж болно сайн. Гэхдээ бурхны мэрэгэн ухааны хажууд чи ийм хэм шүү дээ гэж хэлж байгаа. Бид хин гэдгээ бурхны хажууд мэдэх ёстой л гэсэн үг байхгүй. Ухаантай агуу том юм байна. Бид чинь ийм хэм байх шүү дээ гэдгийг мэдхийг хүсэж байгаа. Тэрийг хэлж байгаа. Өөрийгөө өгөөсгөн гэдэг бол маш жоохон зүйлээс эхэлнэ. Энд зарим тамиг татдаг хүн байгаа. Аа яа их уудаг бас жоохон дунджаж байгаа ч хүмүүс байгаа. Орой олгондаар суух бол болдог. Зарим нь жахан завхаарсан хүмүүс байна. Яа, уучлахгүй хүн байна. Хэрэлдэг хүн байна. Яа, энэ дотор нь би таныг хэлж байгаа юм биш. Би бас өөрөө тийм багхгүй. Би ч болохгүй нү зөндөө байгаа. Гэтэ бурхантаа өөрийгөө өгөөсгөх үед энэ тэр муу зуршлаасаа баг багаар алга болчих. Иесус итгэсэн Янжма 93 оны Янжма одоо хоёрын харин зөндөө их өөрчлөлт байна. Энэ нь гэхдээ эртээ сандаа би хийсэн биш. Эзэнний нэгүслэр би ургашиг агч байгаа. Тэр их сурвалж учраас ургашлаа гэж. Гэтэ тэр нь дуусан гэсэн үг биш. Өдөр болгон тэр өөрчлөлт явагцсаар л байгаа. Заримдаа бид нар бүдэрч ундаг. А харин бүдэрч унах үед бурхан босгодог байна. Питрийг харж байгаа сте босгосон тийм үү? Буцаагаад Питрийг чи зай сатантайгаа зайл гэж хөөсөн үү? Үгүй шүү дээ. Буцаагаад лавидрээ ярьж байгаа сте. Питер 3 удаа үгүсгэд буцаагаад Питрийг олон хүний гидгээгээд яриулаад өөрийнхөө төлөө үйлчлүүлж байгаа. Бурхан тэгж хайдаггүй. Чиний нэг жоохон алдаанаас болоод хайдаггүй. Бурхан байн гоочлоод харин та харин алдаагаа хийчээд гимшлээ, уучлалтлаа дахиад ургашаагаа явна. Би гимтэй юм чи би энд багшилж болохгүй гэж тэрхэн өөрөө бардамцсан байхгүй юу? Ягаад гэвэл ярддаг заадаг нь бурхан. Аман дээр үг өгдөг нь бурхан. Би заахгүй гэхэр чинь би өөрөө ярьж байгаа заадаг хүн багш болж урж байгааз. Тэр өөрийгөө угусгах гэдэг нь өөрийнхөө махан биеийг доош нь хийн гэсэн үг. Өөрийнхөө мэдлэг ойлголтод баг төвшөлт юу төвшөглөхгүй гэсэн үг байхгүй юу? А гэхдээ тэр оюун ухааныг бурхан өгсөн учраас энэ оюун ухааныг үүсгэж байгаа юм ерөөсөө биш шүү. Харин ч баярлаад оюун ухаанаараа бурхныг алдаршуулна гэсэн үг байхгүй. Хийж байгаа гарынхаа үйлсээр бурхныг алдаршуулна. Идж байгаа хоолоороо, хийж байгаа цагаараа бурхныг алдаршуулна гэсэн үг. Сурж байгаа хичээлээрээ бурхныг алдаршуулна. Тэгээ би загламаагаа хэр удаа үрдэ юм бэ гэж асуусан. Энэ ачаа үрж байгаа мó юу юм бэ гэж бурхнаас би асуусан. Чи өдөр болгон үрд юм аа гэж хэлсэн. Өдөр болгон шинжлэх. Би загламаагаа хиний төлөө үрсэн бэ гэж Иесус асуусан. Миний төлөө үрсэн загалмаг Иесус. Миний гэм нүглийн төлөө загалмаг Иесус үрсэн. Чи загалмагаа үүрээ гэдэг нь би өөрийнхөө гэм нүглийг үүр гэсэн юусоо биш. Иесус тэрнийг үрсэн байхгүй. Харин би өөрийгөө үгүйсгээд бусдын төлөө тэр нөгөө өөрийгөө үгүйсгээд бусдын төлөө яваа гэсэн. Гэхдээ бусдын төлөө яваад Бурхны дотор явахгүй баах олон төсөлж явж байгаад өөрийн ч амьдрал байх, гүр хөвтөнч байх болсон гэдэг тийм биш. Бурхны хүчээр тэр их хийх, өөрийнхөө хүчээр биш. Өөрийнхөө хүчээр биш. Хин амиа аврахыг хүсэн тэр түүнийг алдна. Хэрв хин миний төлөө сайн мэдээний төлөө амиа алдна тэр түүнийг аварна. Учир нь хүн бүх ертөнцийг олж авсан ч амиа алдвал ямар ашиг байх вэ? Амиа эргүүлэн авахын тулд оронд нь хүн юугаа өгөх вэ? Завха нүгэлт үеийнхэн доктор хин надаас болон миний өгнөөс ичин тийм нэгнээс хүний хүч эцгийнхаа цог жавхлан дотор ариун тэнгилчдрийн хамт ирэх үедээ мөн ичих болно гэж хэлв. Дахин ирэлтийг Иесусийн дахин ирэлтийг ярьж байна. Тэр энд Иесус дөнгөж итгэж байгаа юм байх юм бол илчлэл намыг уншаараа Иесус дахиж ирэх байгаа. Дахин амьдлаад явсныхаа дараа дахиж ирэх тухай ярьж байна. Харин энд хин амиа аврахыг хүсэн тэр түүнийг алдна. Хин миний төлөө сайн мэдээний төлөө амиа алдан тэр түүнийг аварна гэж. Энэ ойлголтыг буруу тайлбарлах юм бол маш эвгүй байдалд орно. За одоо ингээд Иесус итгэл үхэж байгаа юм байна гэж ойлголт бий бити бодороо.
Гэтэ үхэж дайнд бид нар дайнд байгаа. Муу сүнстэй дайчиж байгаа. Тэгээ дайнд дайнд байгаа хүмүүс үхэх шаардлагатай бол үхнэ. Гэтэ үхэх гэж хичээх шаардлага байхгүй. Айл бол дайчиж байгаа юм маш чухал. Зэрэг нэгт үхчихвэл нэг зэрэг алдчихна шүү дээ. Тийм үсттэй. Галаад 2:20. Амьд байгаа нь би биш. Харин миний дотор амьдардаг Христ юм аа. Идүгэ махуудаа миний амьдарч байгаа нь намайг хайрлаж бид л өөрийгөө өргөсөн Бухны хүүд итгэх итгэлээр амьдарч байгаа юм. За дахиад уншийнд. Амьд байгаа нь би биш. Нэр хүн амьд байгаа шүү дээ. Тэгтээм. Тийм үү? Амьд байгаа. ертөнцийнхээр. Гэтэл хэлж байгаа байхгүй. Амьд байгаа нь би биш. Өөрийгөө өвхүүлсэн байгаа зэн хүн. Харин миний дотор амьдардаг Христ юм аа. Идүгэ махуудаа миний амьдарч байгаа нь намайг хайрлаж миний төлөө өөрийгөө өргөсөн гэж байгаа бол Бухны хүүд итгэх итгэлээр амьдарч байгаа хэрэг юм. Тэгэхээр үнши 2 Коринт 5:15. Дахиад өөр үншил уншээ. Сая бол Галаад 2:20 байсан. Тэгэр бүгдийн төлөө үгсэн учраас амьд байхсад цаашд өөртөө төлөө бас харин өөртөөх нь төлөө үхэхэд түүний төлөө амьдрах ёстой гэж. Энэ ертөнцид бид нар Христийн мах бие болдог. Иесусыг хүлээж авах үед бид дотор Иесус амьдарч эхэлдэг. Гэтэ бид нар тэрийг 100% өгч чаддгүй заримдаа. 1% өгдөг, 2% өгдөг, харин 100% өгөх үед гайхамшиг болж эхэлдэг. Бид нар тархиныхаа 5-6% ашигладаг. Сууд хүмүүс 90% ашигладаг тархиныхаа. Хамгийн суудтууд нь Бурхан бид нарт 100% тарих өгсөн шүү дээ. Идэрхтөө өгсөн. Бидний дотор Иесус амьдрах үед бид жингнээс амьдрч эхэлдэг баг. Бид жингнээс хин гэдгээ мэддэг баг. Бид ертөнцийн жинхэнэ гэрэл болж чаддаг баг. За хамгийн алдартай аншлал уншъя. Йохан номын 3:16. Бурхан ертөнцийг үнэхээр хайрласандаа цорын ганц үгээ өгсөн тул хүүд нэгтгдэг бүхэн мөхөхгүй харин мөнх амьтай болно. Учир нь Бурхан ертөнцийг яллахын тулд биш харин түүгээр дамжуулан ертөнцийг аврахын тулд хүүгээ ертөнцид дэлгэсэн юм аа. Дахиад хэлье. Бурхан ертөнцийг үнэхээр хайрласандаа цорын ганц хүүгээ өгсөн тул хүүд нэгтгдэг бүхэн мөхөхгүй харин мөнх амьтай болно. Учир нь Бурхан ертөнцийг яллахын тулд биш харин түүгээр дамжуулан ертөнцийг аврахаар хүүгээ ертөнцид дэлгэсэн юм а гэж. Аврахаар илгээсэн. Хаан цаг мөчид үнэхээр Иесусыг зүрстгэлдээ хүлээж авав. Хувдаа хүлээж аваагүй хүмүүс байгаад би үнэхээр энэ Иесус чинь мэдмээр байна. Би жингнээсээ амьдрамаар байна. Миний амьдрал одоохондоо хог новш байна. Сүүрсэн байна, салсан байна, сарилсан байна, архинд орсон байна. Бид хүн гологцсон байна, би толгоо биш сүүл болсон байна. Эцээ, би үнэхээр жингнээсээ амьдрий. Та миний дотор амьдраач гэж байгаа хүн байх юм бол дагаа залбираа эцээ. Энэ цаг мөчид эцээ, үнэхээр Иесус ээ. Та цорын ганц хүүг Бурханда цорын ганц хүүгээ миний төлөө хүсэв. Миний гэр нүхлийн төлөө хүсэв. Би үнэхээр Иесусыг хүлээж авчин зүрхэндээ. Миний дотор амьдраач хийцээ. Энэ цаг мөчид би гэмтээ харин миний гэмийг угаа цэвэрлэж яллуулахгүй болохын тулд та ирсэн миний зэ. Тань баярлалаа. Иесусе тамийн зүрх сэтгэлд оруулж. Амен. Иесусе нартай залбирлаа. Амен. За Иесусе хүлээж авсан хүн байгаа бол баярлалаа. Тэгээд эзэн нэг амархан нэг залбирлаа л ортог байгаа. Ягаад гэвэл хажууд зүрхэн дээр чинь тогшоо байж идэг байгаа эзэн маань. Бурхан бол гайхамшигтай. За. За. За та бүхэндээ баярлалаа. Тэгээд өнөөдрийн хичээлд орж исэн бүх хүнд маш их баярлалаа. Тэгээд одоо бид нэр гэрчлэлийн цаг байдаг.
Үхнийг алдаршуулдаг маш олон арга байдаг, магтан дуу байдаг. Хичээл заах байдаг. Үнэхээр бурхны үгийг тунгаглах байдаг. Тэгээд гэрчлэл байдаг. Тэгээд үнэхээр бас үйлс байдаг. Тэр гэрчлэлийн цаг бол маш чухал цаг байгаа. Тэгээд гэрчлэл товчхон гэрчлэл авдаг байгаа. Ягаад гэвэл нөгөө бие маань 2-3 өдрийн дараа байдаг учраас 10-15-та дуусгах учраас яг 9:30-та хичээлээ дуусгадаг байгаа. Тэгээд бурхан бас үнээр цагийг баримталдаг өөрөө маш цагийг хямдаг байгаа. Тийм учраас гэрчлэлээ цаахан өнгөрсөн 7 өдөрт болсон гэрчлэлүүдээ хуваалцаад туяа гэж хуваалцъя гэж байгаа юм уу? Гараа өргөж гинөө. Туяа гэж хуваалцж байгаа юм уу? Гараа өргөж байгаа юм уу? Эсвэл хүнтэй ярьж байгаа юм уу? Дисигийн туяа гэж. За микрофоноо нэг яриарай. А гэрчлэл хуваалцъя. Ха. Хай 4 хоногийн өмнө нэг хүний төлөө залбираад тэгээд нэмэлт нэхвэмцтэй байсан, хагалгаанд орохтой байсан. Тэгээд тэр хүний төлөө эзэн заасаа залбираад өвчнийхэн төлөө эдгэрсэн гэж сонгогдоо залбирсан. Тэгээд хагалгаанд ороход очсон чинь эмчин зөв зүгээр байна гэж хэлсэн. Тэгээд эзэн бол үнэхээр гайхамшигт бүтээгт эзэн эдгэсэн бүр талархаж байна. Эзэнд үнэхээр талархаж байна. Үнэхээр та нар залбираараа итгэлээрээ залбираараа эзэн эдгээдэг юм шүү. Ямар ч хүнд өвчтэй байсан, ямар ч хараагүй хүн байсан, үнэхээр итгэлээрээ дандаа эзэн даврагдаж эдгэжээдэг. Тийм болохоор саяын хүн дээр би үнэхээр тэр гайхамшигт би өөрөө харсан, тэр хүн өөрөө харсан. Үнэхээр эзэнд итгээрэй гэж хүсэж байна. Тиймээ. Төвөөс төднөр хамт залбирсан, ноодвэр гэж бас олон хүнтэй залбирсан. Нөгөө тэгээ бас тэр цагт яг Анжела багш маань орж ир залбирчээсэн. Тэгээд бас өөр танд хүмүүс манад хамт залбирчээсэн. Үнэхээр олоолаа бас хамтдаа залбирх нь маш чухал шүү. Нэг нэгнийгээ битээ орхороо үргэлж хамтдаа нэг нэгнийгээ санаа эзэн нэг хин нэгнийг сануулах юм бол цаг алдалгүй тэр хүнлөө залгаад холбогдож залбирч агараа гэж би асуусмаар байна. За дараагийн хүн байна. Айн ян түрийн хулгайд орох гэсэн хүн байгаа яаралтай тэгээд тэр нөгөө байх юм байх болсон. Байсан байх. Тэгээд бүр байх. Аа цааш нь дараач хүн байна. Би таныг мьют хийлээ. Одоо яг чиг. За. За өөр хүн хэм бэ? Ойнэгч гайгүй юу? За. Энэ манайхан ерөөсөө өнгөрсөн 7 өдөрт эдгэрсэн сайхан аа. Би яа. Аа мгаас тэн за. За, сайн байна уу? Оройн төргий бүгдэнд нь Монголоос Улаанбаатараас амгалан байна. Амин. За, гайхалтай гэрчлэл байна. Над дээр өөр дээр болсон. Өчигдөр болсон. Тэгээд эцэг шинэ өдрөөс шинэ дослоо өгөхөнд бол гайхалтай бас хүн нэг бүр дээр ажиллаж байна. Тэгэд энэ бас сүнслэг энэ 5 дахь өдөр болгон явж байгаа энэ хичээл бас маш их нөлөөлж байгаа. 5 дахь өдөр болгон бас маш их ингээд баяртайгаар хүлээж ордог. Тэгээ өчигдрийн хувьд юу болсон гэвэл маш их өдөр бие өвдөд гимшил ирсэн. Гимшил ирэхэд өглөө нэг миний нүдэн дээр нэг улаан цайг бүр 3 алхмын газар миний нүдэн дээр нэг машин араага буруу хийгээд ухрахч ийсэн юм шиг лээ. Урагшаага тас хийдл урдаа зогсчихсэн, партлаа зогсчихсэн. Машиныг мөргсөн байхгүй юу. Тэгээд тэр зүйлээр дамжуулаад эзэн надад илчилт өгөөд бидний харилцаанд бид нар өдөр болгон ордог тий. Харилцаанд орохдоо заримдаа бид нар зүгээр байгаа тэр паркин дээр зогсож байгаа одоо машин шиг заримдаа бид нар үгээрээ яг тэгж хин нэгнийг бас зохиулдаг байгаа. Зүгээр байж байгаа бас буруутгал шүүлт ирдэг, зохигддаг. Өөртөө мэдгүй бас ёрын нэгний зэвсэг болсон байдаг. Тэр нь яг энэ хичээлд нэг хамгийн сүүлд багшин хуваалцсан энэ хичээлтэй бас холбогдж байгаа юм миний хэлэхэд. Тэгээд нөгөө Есүс утгаар бидний буруутгалыг авсан. Есүс угаасаа бид нар нөгөө Петр тэр ямар мундаг сүнсээр дүүрэн дагалдагч байсан мөртлөө муу сүнсэнд бас хэрэглэгдсэн байсан тий. Тэгэхээр яг бид нар ч гэсэн өөрсдөө хичнээн сүнслэг удирдахч байсан ч гэсэн бас муу сүнсний бас дайралтанд орсон байдаг тийм нэг нэг бас гимтээсэн байдаг. Тэгээд
Угаасаа сүүлийн нэг сар харилцаанд маш их итгэлийн аханд үүсдэг харилцаа гүтгэлэг ирсэн. Янз бүрийн асуудал надад дээр ирсэн миний амьдрал. А гэхдээ эзэн маш сайнаар эргүүлээд намайг эцсийн миний сайн сайхны төлөө те Ром 8:28 болсон. Тэгээд намайг хүмүүжүүлсэн, намайг өөрчилсөн. Тэгээд альва зүйлийг яг ингээд нөгөө буруутгалыг аваад нөгөө хүмүүсээ ч гэсэн ингээд яасан бол гэж хүнийхаар бас үзэж байгаа юм чи ихэндээ. Сүүлдээ эзэн би энэ зүйлээс юу сурах вэ гэхэд эзэн гайхалтай хичээлээ зааж байна. Тэгээд нөгөө ерөнхийдөө яг гайхалтай зүйл нь үдээс хойш дахиад ингээд залбирал дахиад ингээд явж байгаа чи яг ариун сүнс бүр ингээд бууж ирээд надад бүр гайхалтай бүр гэрчил ингээд илчлэлт өгсөн. Тэр нь юу вэ гэвэл яг энэ хичээлд бүр холбогдоод байна. Би ингээд чиний нүглийн төлөө те яг ингээд буруутгал нүгэл тэр бүх шүлтэй чинь би загламаар би бүгднгийг нь авсан те. А харин чи бас бусдын юм буруу одоо бусдын бодол сул дорой итгэлээр сууд нэгнийхээ ачааг үүрлцгээд байгаа штэ. Яг чи ч гэсэн ингээд итгэлээр сул одоо тэр тэглийн надтай асуудалд харьцааны асуудалд орсон тэр дүүнраа те. Яг тэднийхээ асуудлыг чи үүрэх хэрэгтэй гэж байгаа байхгүй юу? Тэгээ би эзэнд үнэнхээр талархсан. Яг тэгвэл би үнэнхээр эзэн минь талархын нэрээ эзэн энэ хүртэл ямар их замыг туулсан, ямар их ингээд сэтгэлийн нөгөө авралыг авааг байсан юм бэ? Сэтгэлийн авралыг автлаа хүн ямар их замыг туулд юм бэ? Сүнсний авралыг авсан явж идэм бэ? Сэтгэлийн аврал гэдэг чинь хин нэгэн хүн намайг буруутгаж шүүсэн ч тэрэнд савлахгүй, тэрэнд унахгүй ботлоо яг эзнээр амьдрах хүртлээр явах юм бэ? Тэгээд эзэн загалмаа дээр яг миний нүглийг авсан. Миний бүх буруутгалд, миний бүх сул дорой байдал, миний бүх өвчин зовлон эзэн авсан учраас үнэхээр би хэнийг би буруутгах юм, хэнийг би шүүх юм, сул дорой итгэлээр нэгнийхээ би тэр байдлыг те тэр байдлыг би үүрээд эзэн дээр авчраад би өргөөд залбираад ерөөгд би үнэхээр ахан дүүстэйгээ те асуудалгүй би амьдрах юм байна гэж үнэхээр эцнээс би илчлэл ойлголт авлаа, ухаард авлаа. Эзэн үнэхээр талархаж байна. Эзэн тэгээ өнөөдөр нэгдүгээр бид нар 1:9 яг ирсэн багхгүй юу? Ингэхдээ та нар итгэлийнхээ үр дүнд гэж байгаа байхгүй. Итгээд итгэл өссөн итгэлийнхээ үр дүнд гэж байгаа байхгүй. Сэтгэлийн авралыг олж авна гэж хэлж байгаа байхгүй. Тэгэхээр сэтгэлийн аврал гэдгийг би хуурсан байхгүй. Яг гэвэл бид нэр дайралд ирэхэд юун түрүүнд сэтгэл маань үнэхээр савчаад сэтгэлээр унаад сэтгэлээр үнэхээр болохоо ичдэж штэ тэ. Тийм учраас сэтгэлийн аврал гэж хинхээр гайхалтай ирдэм байнаа. Тэгээд харьцаанд бид өрхтөө тэр хин нэгэн хүн би мэдээж эзний өмнө гимсэн миний хурц үг ярианаас болоод би өөрөө ч мэдэхгүй маш шударга хэлж ингээл ингээл хүний алдаа дутагдлыг хэлждэг. Тэрнээсээ болоод би маш олон хүн бас өвтөгжсэн юм байна гэдгээ ухаарсан. Тэгээд эзний өмнө би өргсөн эзэн миний үнэхээр би өөрөө ч мэдэхгүй надаас болж те миний хурц үгнээс болж шархалсан маш олон зүрхнүүд байна. Би мэдэхгүй. Гэхдээ эзэн минь тэр зүрхнүүдийг та ариун сүнстэйг тосоор эдгээгэрээгээ өргсөн. Аа тэгээд би ч гэсэн маш бас дайралтанд орсон тэр хүмүүсээ үнэхээр эзний нэгүсэл хайраар уучлал чадсан. Аа тэгтээ нэг зүйлийг ойлгосон. Бид нэр боддоор би биеэсээ хичнээн миний буруу биш юм шиг мөртлөө эзэн тэрийг сайнаар эргүүлдэм бил. Эхлээд би надад ч гэсэн буруу байсан шүү гэдгийг эзэн харуулсан. Яг тэгвэл харилцаа заавал хоёр талаасаа байдсан билээ. Магадгүй тэр хүний 80% буруу юм шиг мөртлөө би 20% буруу та. Би 20% буруу та эзний өмнө гимшигд эзэн маш сайнаар эргүүлж байгаа байхгүй. Тийм учраас зүгээр боддоор миний буруу биш юм шиг мөртлөө би ариун сүнсний хүч чадлаар би тэрнээс уучлахгүйсэн. Би үнэхээр хүнийхөр бол би доошо орж чадсан. Би биш. Бурхан намайг тэгж хийлгэж чадсан. Эзэнд алдаж байгаа байхгүй. Өөрийгөө өгөөсгсөн яг үнэ харин тий. Би биш нь үнэхээр ариун сүнс надад тусалсан. Би өөрөө бол чадахгүй шүү дээ. Бардам. Энэ яг л миний доромжлуулчаад би уучлахгүй байх юм дий шүү дээ. Тэгэхэд ариун сүнс үнэхээр намайг чадуулсан учраас бүх зүйл сайн сайхнаар эргэж гайхалтайгаар үнэхээр талархи үр чимстэй амьдсан ихтэй. Амин үнэхээр гоё хэрчлээ. Ягаад гэвэл энэ яг сэтгэлийн идэвхтэй юм тийм. Үнэхээр биднэрт сэтгэлийн гол зорилго нь зөвхөн биеэс гадна сэтгэлийн идэвхтэй чөлөөлт авдаг байна. Бүгдээрээ уучлаж, тайвширч сэтгэлийн нөгөө яг ариун сүнсний үр жимсүүдэд буюу нөгөө үнэхээр хайрын дотор, амар амгалан дотор
Тэр эндрэл нэгүсэл дотор, төвчээр дотор, өөрийгөө захирхуу дотор байх тал дээр би суулцдаг байгаа шүү нэгчэл дээр. За, өрөө хилжсэн болроо мань хүүхдтэй болохоор яагаад байна гэсэн. Астм хөдөлдөг байсан, огт хөдөлгөө байсан, бид мэдэхгүй байсан, нэг астм юм уудаг байсан, одоо болчихсон шүү гэж хэлсэн. За, өөр нэг гэрчлэл аваад одоо 5 минут, 3 минут гэрчлэл аваадах юм нэг. Өнгөрсөн 7 хоногт эдгэрсэн юм байна уу? Эвэн эдгэрсэн. За. А ёо, чи янжимаа хшиг нөгөө хүмүүсийг ингээд нөгөө юу яаж ирсэн штэ, шилүү хөзөө мөзөө хөштөг хүм байна залбир гэхэрн би бүгдөөрөнд нь зүгэл бүх зүйл дээр нь л дагаал яваад байсан чи миний нөгөө хоёр далны хоорондох нураг бүр залуу байх юм. Манай эмч энэ штэ айгүй асуудалтай шүү гэсэн чи тэр маань өгдөгөө байч чи. Амен. Тэ нөгөө янжи багш тэгсэн штэ би очоо одоо ингээл нэг зайл майл гэл ингэх юм багсан чи нуруунда талархаад ийсэн тий нуруунда талархал юу хийсэн штэ тэгэд би айгу гайха заа заа нуруунда талах чи гэд яг л янжи багш шиг дуурайгаал нуруунда талархал ясан чи ингээ босод цуусан чи юу ч хийсэн дандаа тэр далны хоорондох нуруу өвддөг байхгүй гэн чи өвдгөө ичиж тэгэд чи нөгөө өргөлж өвдөд ахаар ингээ зөөвөртэй байхаар чи ингээд сурчдаг юм бэ тэгсэн чи Юу өвдгөө байсан чи бүр гайхаад байна чи юу хийлэг хайгаад байгаа юм чи Тэгээ нуруу маань өвдгөө байсан ан чи ч нэг айгүй гоё болж байна Тэгээд халахмаар Тэгээд нэг унтаад саяхан уржиг дөрөнөд унтаад сэрсэн байхгүй юу Би унтаад сэрэх яах вэ нойронд ингээ өглөө болсон чи шууд амда өглөөл ингээд босоод ирсэн аа нөгөө махан бод цусан дуусдаг гэд махан бод цусан дууссан гэд босоод ирэхгүй юу өглөө сэрсэн чи ам нь өглөөтэй махан бод цусан дууссан гэл махан бод цусан дууссан гэл бүр гайхаад энэ ч удаа ямар сони юм ба махан бод цусан дуусаад гэд тэгэд өчигдөр байнууда илчлэлтэй басан чи махан бод маань Есүсийн цусанд бүр уусаад миний нөгөө махан бодийн тэр бузар мула ер нь хүмүүсийн тий а махан бодны ингээд эзэн Есүс Христийн цусан дуусахаар нэгдмэл нэг болд юм байна гэдэг тийм илчилт авлаа тэрнийхээ хариуг авлаа Амен амен За одоо өрөө гэрчлэл авсан мэдээ та бүхний амьдрал зөндөө олон хэвчлүүд байгаа тэгээ бас шүргэн дондор явж байгаа хүмүүс ч байгаа ханижил ян зүрийн бидний амьдралд маш их зовлон байдаг ханижилээ алдсан хүн байгаа дотор хайртай хүмүүстээ зовоосон байгаа салсан сарнсан Бидний амьдралд үнэхээр гим нүгэл гэвэл тоочод болшгүй болов. Харин тэр бүх гим нүглийг маань эзэн Иесус цагтмаар байна хамт совтлогдож үүрсэн. Тэгээ биний уучлсан зөвхөн уучлаа заглахгүй цэвэрлсэн эдгээр яг нэг юм цэвэрлсэн. Бидний бас зүвтгсэн. Бурхантай очиулхад биднийг бас ариусгах гэж байна. Тэгээ ариусгалын процесс бол маш удаан явагддаг. Нэгсэн доо ингээд баг багаар яадаг байна. Цайжирдаг гэсэн үг багхгүй бид нар анда одоо ингээл Иесус итгэнгүүтэл цоо шин хүн болж гарч ирэнгүүтээ юуч гэм нүгэл үлдэхгүй гайхамшигтай сайхан болчихно бол гэсэн үг биш а гэхдээ нөгөө махан бие янз бүрийн бузар мухнасаа баг багаар салдаг а заримдаа огцом салсан тохиолдлууд байдаг өвчин зовлонгоо асаа салдаг а сэтгэл санаанаасаа яадаг нь хүлээстэй байгаа тэргээ салдаг заримдаа бардам цаан бас салахгүй гутдаг тийм учраас би нөгөө хэлсэн шүү дээ бардам цаан би өдр болгоо бардам цаан зайл гэж залбирдаг байгаа шүү за